Life could be a dream. Life could be a dream, sweetheart. За, дараагийн spot Miniso. Нара! Oh my god, хаягаас илчиж. Нара, хоёул харагдах нь шүү дээ. Ийм юм байна. За, юм. Oh my god. Ямар хөөрхөн юм бэ? Хөөе, чи өөрийгөө ямар тэнхэм гэдгийг мэдэх үү? Би Slytherin шүү дээ. Oh, nice. Нара, хөөрхөн юм бэ? Би Slytherin-ы юм аягтай олмоор байна. Энэ яг гоё аяг байна. Хөрх юм шиг. Ах. Тийм ээ. Okay. Нөө, хоолны сан. Би баг гэхдээ зүгээр баг хүнжлэн авал гоё юм уу? Нара. Энэ юу юм бэ? Тэнгэрт ингэ байж ивэл гоё Slytherin юутай. Гэтэ жоохон гомдмоор уу? Аагүй энэ дөрүүлээ биш үү? Амар хоёулахны тавьсан юм хөтөл гэж бодлоо шүү. Нара, cosmetic юу вэ? Bag, cosmetic bag. За, тэгээд оролт байна, амьс байна. Энэ аяг нь ямар хөөрхөн юм бэ? Надаа. Hedwig, Hedwig гэдэг үстэй. Өнөөдөр Harry Potter үзсэн. Hedwig зүг биз дээ. Хоёул үзье л та. Бид очиж Harry Potter үзсэн. Тий, тий. Гой, нэг дээр ингэ үзье. Энэ ямар хөөрхөн юм, бодд юм шүү. Энэ дэвтэр ямар хөөрхөн юм бэ? Хаста хөөрхөн юм аа. Хоёлаа орсон зүг болж наараа. So cute, so cute. Энэ нөгөө нэг гутаг зүг. Аа, үгүй, биш, биш, биш. Тэр чинь хэн блэ? Tommy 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 Riddler. Tom Riddler. Оо, Tommy ч шиг арайч дээ нэрээ. Аа? Тийм ээ, хөөрхөн байна. Гоё металлтай юм байна те. Хөрх юм бэ? Тэр нэг оролт тэр зөв. Аа? Хөөрхөн. Гэтэ би бүхлээрээ гэж бодчих. Яг энэ нэр дээр нэг зогсож байгаа. Тийм байна. За, гэн тийш явъя. Hufflepuff. Hufflepuff гэхдээ амар биш үү? Энэ Hufflepuff биш вэ? Зүгээр Hogwarts-ын юу вэ? Али, за, цааш явна. Ямар амар том юм бэ? Али, цааш. Harry Potter үзсэн. Анаа ч юм штэ Hufflepuff. Энэ биш вэ штэ. Яг муу юм уу да. Тийм ээ. Энэ гэтээ жоохон муухай юу? Gryffindor, тийм, Slytherin хоёрыг л амар юу яцсан. Энэ аа, энэ хоолных нь халуун сав юм байна. Ягаан өнгөтэй. Энэ аа. Энэ араа ажилчсан нь өөрөөсөө бодсон багт энийг хөөрхөн. Тийм шүү дээ. Хөөрхөн байна. А, энэ нас бодсон юм шүү дээ. Өө, энэ шүү дээ. Ийм жижигэн энэ гэтээ яад юм бол доо гэж. Зүгээр зүрний асар юм шиг байна. Энэ араа. Боддог зураг биш шүү дээ. Хөрх юм бэ? Тийм ээ. Энийг нөгөө нэг кодор болдог гэд яриадсан ч яриа. Тийм. Ямар хөөрх юм бэ? Энэ фазл байна. Энэ наамал байна гэд. Hufflepuff, Gryffindor, Slytherin, Ravenclaw. Тэ. Наа чи яа. Оо, наа чи нөгөө энэ гэрэл хаст юм шүү. Аа, энэ нөгөө энэгээр нь харвал ингэж байгаа. За, одоо солидоо. Камеранд харагдахгүй юм шиг байна. Тийм юм болов уу? Нүдэн харагдсан юм лөө. Нүдэн ч харагдахгүй л тест. За, яж би. За, за, одоо гэрэл тусгалаа. Юу ч харагдахгүй. Энэ Мия бал байна анаас. No idea. Хөрх юм аа. Энэ үзэгний сав өстө хөрх юм ба тий. За, яв, за. Оо, энэ түлхүүрний асар шүү дээ. Gryffindor-ын илд байна. Сава тэгээд ингээд ингээд. Үгүй, Ravenclaw хайцсан. Ямар амар нэг тийм хад үүссэн юм бэ те. Энд пин байна. Гоё маа. Нөгөө малгай нь шин. Түлхүүрний асар. Үн халбас сэрээний ком биш. Тэр халбас сэрээний. Энэ хөөх юм аа. Ийм хоолны савтай бол хөөх юм уу? 4-ний 3. Hogwarts Express. Өстө хөөх юм аа. Энэ нэ энэ юу юм? Ширээний юм. Аа тийм шүү дээ тий. Өмнө. Тийм юм шүү. Энэ хараад энийг Ямар доор нь хоол тавьдаг. мэдгүй бол Harry Potter тоглодог ч юм. Play. Энэ минь хөөх юм уу? Ийм нэг юу толч байсан. Харин тийм ээ. Хоёул энийг авъя. Тийм үү? Одоо авахгүй. Одоо авмааргүй. Үу энэ араа. Хүмүүсний ком биш. Ийдтэй юм бэ. Иш хүмүүс аа. Аха, ингээд спонж байна. Энэ бүр гал биш. Мейкап хэрэгсэл. Ингээд дөрвөн өнгөөр хийгээл Hogwarts-ын лого тавиал тэгэл гал. Цааш нь. Харин тий. Хөрх юм аа. Хөрх юм байна. За минийс одоо баяр. За та нар кэшлэх юм байна. Harry Potter тоглодог кэш байгаа. Гэтэ надад энэ Slytherin-ы одоо энэ Gryffindor эдрээ аяг бол зүгээр л амар мэд зүгээр ингэ байдаг л аяг. Тэнгүүд энэ амар гоё. Наарч. Ингэ саруултай. Хүн зэрэг нэр. Харав. Тийм ээ эхнийх нь. Тэ. Гоё аас. За юу. Энэ тийш хальт юм харъя. Тийш. Frozen. Чихэр цуглуулдаг сав байна. Хамгаалах юм биш юм бэ? Хөөх юм аа. Али. За нагсан. Тэр хариу үстэй. Үс. Одоо зүг харуулсан биш дээр. Өөр юм байна арай. Бингиста Harry Potter. Harry Potter Хумаас. гэт. Ингээд Harry Potter надтай ч хэцүү заяа. Оо ее нара. Ее энийг хин гэсэн бэ? Энэ төлөөч юм. Энийг хин гэсэн бэ? Ийм муухай юм байж болохгүй шүү дээ. Нугаалan биш өстой. Хойлоо нэг дурсамж болоод нэг Harry Potter-ын нэг жижигэн чамууг юм авъя да. Энэ аяанууд ямар хөөрхөн. Энэ юу гүр? Зэ. Энэ хөөрхөн юм уу? Чи энэ дэвтэр хөөрхөн байна, энэ хөөрхөн байна. Эсвэл зүгээр гэртээ энийг тавих юм уу? Тийм үү? Ингээд энийг авах уу? Угаасан юм шиг яриад. Энийг авъя. Чи ингээд л авчихсан. Тийм. Наслан ингэж. Чи юм шүү. За. За. Энэсээ гоё л. Ее. Тэр хараа. Энэ бараг ингээд хүү Ее. Харин тийм. Ее. Монголчууд ингээ би бидээ хайртай амар байгаа байхгүй юу? Ингэж бичлээ. За, дараагийн спот Түлэжүү. Түлэжүү. За, Түлэжүүр орч. А, юу байна уу харнаа. Шоколадтай талах байна уу харнаа. Шоколадтай талах нь бид хоёр бүр амар дуртай. Гэтэ одоо орой болсон учраас энд юу ч ялга. За тарих. Пүр мадлаа. Пүр. За хамгаалах. Гэтэ гадаа гоё юм аа. Баяр алах уу? Хөлөө жоохон тийш алхаж байгаа сууя. А суух юм уу? За. Хөргөн мөн. Гайхамшигтай. За болно. Hello, I'm back. За, гадуур сайхан явж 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 байгаад тэгээд одоо цэцгийн янзлах гад ирж байна. Тэгээд би хамтдаа гоё ингээд бой. Би бүр бохтой амар excited байна. Хүү, эхлээд дуу тавья. Дуу дуу дуу. Бид хоёр ингээд сонгоод наа бүх хүрхэн wheel-ээр ингээр нь walk Солонгос хоол, шүлний газар, junk. Шүлний гэдэг чинь би нөгөө по шүлэн дуртай байхгүй юу? Тэгээ хабаа намайг по шүл эсвэл рамен аль нэг нь байж болох байх гэж бодоод тэгээ шүлний газар гээд. Тэгээ бид хоёр сая рамен идээд ирсэн. Хүрхэн маастай. Гэт энэ нь бол хүн сэтгэлтэй байгаа нэг хэрэггүй шүү дээ. За. Kiss me. Kiss me. Oh my god. Энд дуртахад цэцгээ скотчдаг цэцэгчин бол яг үнийг хэлэхэд би цэцэгчин гэж боддоггүй. Цэцэг гэмтэх ёсгүй. Цэцгийг ямар нэгэн тэ скотч яг үнийг хэлэхэд цэцэгний одоо ингээд боддоо яг ингээд зарим дэлгүүрээс ингээд баглаа цэцэг авахаар ингээд баглаагаа залаад бааранд хийхээр бөөн хог. Бөөн скотч. Амар муухай. No. Don't do that. Бүр ингээд амар муухай. Тийм үстэй. Тийм. Харин үнэхээр миний гарт энэ үнэхээр багтахгүй байна. Тийм учраас би гадна талаар нь скотчлоо гэж. Энэ баглаа миний гарт багтахгүй байна. Тиймээс маргааш шиг хүртэл тэсрэхийн тулд би скотчлоо. Зөвхөн гэхдээ гадна талыг нь энэ гоё аа өстэй. Би нэг их гоё харагдана гэж бодож авсан. Тиймээс гоё харагдах ёстой гэж би бодож байна. Энтэй хамт нэг өнгө байвал гоё юм байна. Наба нөгөө юу яг на толон дээр чи нэг тууц байгаа да тэрийг аваад ирж. Окей, энэ өнгө. Энэ өнгө энэ өнгөтэй их гоё харагдах баха. Ингээд. Тийм аа. Яг нь ууг нь гоё хүүхэн өнгийн юу байсан бол тууз байсан бол бүр л гоё л харагдах байсан л ах л та. Гэхдээ ялцгүй тэр дэлгүүрт байсангүй. Ингээд. Оо би гадуур нь юу хийх гэж бодсон шүү дээ. Энийг харин шал тэмээ авч уу яач юу. Гэтэ яг хуу дараа нь хэрэг болох бах уу. Ингүүл Яг ингүүл бүр гоё сүртэй болох юм. Ана тайлан дээр. Тэгээ одоо энэ оо энэ оо энийг доош тавьчих. Энэ ийм заяа. Ийм ингээ гадуураа ийм тортой байхаараа ийм харагдчих. Тортой байхаараа ийм. Аа торгүй байхаараа ийм. Тортой байсан нь гоё юм уу? Торгүй байсан нь гоё юм уу? Аль нь гоё вэ? Яг яг бичихгүй дүү гэж. Гэтэ миний бодлоор тортой байсан нь бүр харагдчих. Тийм учраас яг дараа нь яг торгүй байсан гоё байсан штэ гэж бодож ивэл үнэхээр тэгэж хэрүүл хиймээр санагдаад байвал бичиж болно. Надад бол асуудал ба. Би гэтээ яг флорын байгалийн эгчийг бол гоё хүндэлдэг, нөгөө төв салбарын нь флорын байгалийн эгч. Тэрнээс бол ярны салбарын байгалийн эгч бол аимшигтай эгч болсон. За юм. Тараа, гоё наа. Би өөртөө их сэтгэл хангалуун байна. Маргааш гэсэн маш их баярлах байхаа гэж би бодож байна. За finally нэг иймэрхүү болсон байна. Тэ та нарт ямар гоё нөө. Надад бол үнэхээр хөөрхөн байна. So beautiful, so beautiful. Яа, шинж хөөрхөн юм. Ганган байна. Ганган юм аа. Хөөрхөн байна. Ер нь аль яг үнэндээ хямдхан байна уу, үнэтэй байна уу, яг нэг хамаагүй шүү дээ, гол нь сэтгэл. Тэнгүүд ингээд боддоо ингээд нэг хэмнэлийн утас нэг 20 мянган төгрөгөнд аваад тэгээд ингээд гараараа юм хийж өгөөд тэг ингээд явал ер нь бол хүн ингээд сэтгэл шүү дээ. Тэгээд энэтэй адилхан би ингээд гоё ингээд цэцэг аваад тэгээд тэрийнхээ өөрийнхөө гараар ингэж багалж өгөөл ингээд гоё юм шүү дээ. Надад бол үнэхээр гоё байна. Өөртөө ч надад ч гоё, тэр хүн ч гоё байх байхаа. Гоё нөө. So beautiful, beautiful flower. Ста хөөрхөн байна. Гоё юм шүү дээ. Oh, so cute. He's so cute. Наста. Яг жоохон гоё байна. Надад үүлээд авах юм үнэхээр алга. Яг энэ амар жоохон цулган харагдчихлаа юм л да. Энэ нөгөө нэг юм хөрх юм байсан бол тийм. Эсвэл хийчих л та. Юу хийж болох вэ? Бодороо, бодороо, бодороо. Бүрхэн жижигэн бантаг наач. Манайд хийлдэг цав байгаа. Биш ээ, хийлдэг цав гинэ. Халаадаг цав уу? Тэгэхээр бас бүр хөргөн болчих байгаа. За энэ нараа. Oh, so cute. So cute. Oh my god, so cute. Хөөрхөн байна те. Яг ингэ нэг. Чи яашиг хөөрхөн юм бэ? Өөрөө ер нь бол амар бэж өнгө юмнууд амар хүмүүсдэг байхгүй юу? Тэгэхээр ер нь бол бэж өнгө амар таалагдах байхаа. Би тэгэж бодож байна. Та нар ингээд скотч амаараа тасалсан штэ. Битгий тэгж таслаарай за. Скотчны яг ингээд цав нь бүр амар их муу муу тийм хортой бидснүүд байдаг. Тийм болохоор химч хүний үднээс битгий хайч хэрэгэл. Би гэхдээ хаяа өөрөө тасалчдаг л та. Гэтэ тэгэл ямар ч байсан скотчийг амаараа тасалбал зоолттой нэг 5-10 нас бол хороодог гэж манай багш хэлжсэн. Яагаад эрэгтэй хүмүүсийг юм олоод ир гэхээр ерөөсөө олддоггүй юм аа. Хөрөл юм та. Ха ха. За шатаач. Чи намайг тийм юугүйг гэж бодод байгаа юм уу? Эв дүүгүй гэж бодод байгаа юм уу? Хитрхи эвдүүтэй. Тэгээд эвдүүн хитрхи гал хасахдаа ч эвдүүтэй. Finally. Гоё юм, үнэхээр гоё. Гайхалтай. За. За энэ хамархаа зэгцлээд тэгээ нэмүүсээ харуулъя. За юм. Гэтэл та нар ингэдэг үү? Ингээ яг юм хийж хийж агаад яг ингээд за за юм эхлүүлээ гингүүд за жоох сууч. Тэгээ би ингээ суугаа байж. Тэгээд басандаа. Жоох нойр хүрээд байна да. Өнөөдөр унтсан л та. Гэтэ жоох нойр хүрээд байна. Өглөөний ээлжнээс буусан. А биш юу? Шөнийн ээлжнээс өглөө буусан. Тэгээд жоох унтж агаад тэгээд босоод тэгээд дахиад нойр хүрээд. Аа. Мэмиг наапа ихлүүлдэг гэсэн. За за өөрөө ихлүүлдэг үү? Зүг босъё. Босъё. Одоо энэ ингээ зүгээр бодон. Зүгээр л байдаг л бодон. Одоо энийг тавиад хөрхөн бодон. Хөрх юм аа. За өнөөдөр минээс орсон учраас Harry Potter үзэхээр шийдлээ. Тэгээ бид хоёр Movie Night юмд олдлоод попкорн авсан. Бакаллан гинэ. Энийг бараг анх удаа идэж үзсэн юм уу? Дандаа нөгөө нэг улаан нөгөө германых байдаг шүү дээ. Тэрийг дандаа авч иддэг. Тэгээ тэр байхгүй байсан болохоор ингээд шинэ ийм нэг нь butterтай, нөгөөх нь болохоор давстай. Юм байна. За тэгээд дараагийн чухал зүйл нь болохоор энэ манай хчийн жол болох цитрон цай. Ингээд одоо энэ дотор ерөнхийдөө бол ингээд сайхан. Мандарин зүрч цааш орно штэ. Түр байж юм. Cut cut. Ингээд зүрч, нимбэг, cinnamon, цагаангаа орсон. Ерөнхийдөө бол ямар ч сахарын агуулмжгүй цитрон цай. Одоо ингээд бид хоёр сүүлд түлээжүүр ороод нэг цитрон цай авсан чинь амар сахартай байсан. Үнэхээр oh my god. Яаж тийм сахартай юмыг дархлаа дэмжнэ гэд хүнд өгч чаддаг байна нэг юм. Ичих хэрэгтэй. Түлээжүүр дуртай ч гэсэн тэр бол арайч тийм. Shame on you. Дэмжиж дуртай ч тэгж юм. Намайг пуужин таяг. Энэ минийх биш л дээ. Би энийг хамааргүй байна. Гэтэ энэ амар хөөрхөн. За тэгээд нэг мөсөн данхандаа ичих юм уу? Аяга аягаандаа хийж яхаар. Тий. Алей. Cut cut cut. Cut cut cut. За, гүц байна. Энэ надад микрофон авч өгч ийж энэ орчны чимээ гаргамаар байгаа байхгүй. За. Ер нь бол сайхан нэг зүрч, нэг лимон. Тэгээ сайхан cinnamon stick. Яг уу өөрийнхөө амтлаг мэдрэх хүн тохируулаад тэгэл хийчих болно л та. Гэтэ энэ нөгөө угаасаа хандлагдсан болохоор ерөнхийдөө бол гайгүй хаа. Тэгээ жоох юм шүүснээс нь нүтгэн шүүснээс нь хийж. За. За яг хаа нэг зүрч. Okay. За ингээд өнөөдөр энэ бид хоёр харины уух юм. За эле. Уба. Уба. Ус буслагч. Би угны ногоо ус буслагч чи солио гэсэн чи зүг зүгээр ажиллаж байгаа буслагч чи зүгээр байлга гэсэн. Зүгээр байлга хаста. За. За ингээд сайхан. За. Тэгэхээр чинь хоёлаа попкорн юун дээр хийх юм? Яг жоох томхон байвал болж байгаа байхгүй. За тэгээд ингээд бид хоёрын цай бэлэн боллоо. За энийгээ хөргөгчөндөө сайхан хадгалчихна. Тэгээ уух болохоор ингээ гаргаад ерөнхийдөө бол ингээд сахан дархлаагаа дэмжинэ. Өглөө, өдөр, орой тий. Тэгээ ажлынхаараа нийлж бас офстоо нэг юм заавал одоо энд гэхэд 2 зүрж 2 нимбэг тэгээд хідэн cinnamon stick л орсон. Тэгээ нэг мундаг цагаангаа. За одоо нэг хэдэн минутын дараа энэ хандлагт чинь тэр нь тэгээд тэр хооронд бол хэлүүлээ. Юугаа юм? Юу гэдэг вэ нэг чинь? Тийм, попкорн. За за, түр бай. Damn. Oh my god. Гэтэ нөгөө Chip Dale хоёрын нэг юм попкорнтэй нэг анги байдаг шүү дээ. Мэдхүү. Donald Duck эзэр Donald Chip Dale хоёроос ингээд юу попкорн харамлаад байдаг. Мэдхүү. Chip Dale хоёр үзхийнс. Тэрний бас цаг агаарын нөгөө ингээд юу хийсэн. Тэр анги бас амар хөөрхөн нөгөө жижигхэн хотод хот дотор орчдөг.